бид нар гадаа чи ирчлээ шүү дээ. А за хоёр дахь найзаа. Хоёр дахь талаад. За. Тийм гоё маад лээ. Нигэрэг. Яа цаа цаа ийш цаа. Камерата садлаа осооч. За. За. A few moments later. Мэ. Мистер Хирмун мистер. За дээр нэг хайг бай. Юу нэг нь өчтөр хэлсэн болохоор та нарт сайн бацнас. Яа. За за. Миний мосан эцэг дурхшаагад ач явах дарыг минтий тавч байсан. Жолон тэмрээ сууж байхад нуруун дээр минь давч байсан. Өрөвлөвтө байх үед минь пүүзээ тэлээ завч байсан. Битий тухай байгаад гэдэг кино. Яа. Яа. Яцгаа гэсэн чи бүр сэтгэл санаа уу. Оо харин тиймээ бүр нойр үтнэ до эмлэгт ирээд ич авах та. Миний найзэр өстө сэтгэлтэй найз чөө. Миний сайн бодоорой. Миний нас тийг одоо сайхан юм хэд чууц юм чим тайгаа сайн гэж шүү дээ. Хурдан эдгэрээд гараарай за. Эцэгний дараа дахиж жиргэж ирнэ. Тэр юу идмэрийн дараа ихтэй бидэд юу ачих вэ гэх юм альч. Илмэр санагцсан энэ нь бол аутрик юу? За тэгвэл зөндөө гравчны заяа. Дараа ихтэй. За эцэгний ачлаа болоо. Хайртай шүү. Сэтгэлтэй шүү миний найз. За. Бисе батарей. Сэтгэлтэй шүү. Сэтгэл сайхан. Сэтгэл нь сайхан шүү. Сайн хэтлээ шүү тийм ээ. Харин тийм ээ. You